Шинхэн уран бүтээл болох Египет хоёрын дооныхаа хоолыг бичүүлчээд ирлээ. Одоо хүчмийн зохиолч Яруу Найрагч хоёртойгоо уулзах гэж төлөвлөж байна. Удахгүй шинхэн клипээрээ бэлэг барих болно. Орон бүтээлэн дэстэ мундаг болж штэ. Бичмийн найр болох зүгийн дуусах энтер бол ахын санд болж та. 100 гэж байгаа. Тэгний төгөстэй гоё хичээсэн байна. Мундаг болсон байна. Одоо хөгжим аранжировкийн сайн хийсэн байна. Миний бас ээжийн тухай хийж байгаа анхны орон бүтээлгээ хэлэрч би маш ээж исэн дотор яа нэг юм хүний хамгийн амтэн зүйл чи ээжтэй. Тэгээд одоо ээжийн тухай бас ингээд жоохон дутуу гаргачихдаг тэгээд ээжсэн. Тэгээд би бас өөрөө ээжгээ бодсон. Тэгээд маш их хичээж дуусан. Тэгтээ бас та таалагдсан гэхэр чим би баярлж байна. Бидний анхны хамтарч хийж байгаа уран бүтээл. Энэ уран бүтээл манаас Монголын ардны бүх гэж байгаа. Одоо яг энэ цаг мөчид одоо дүүтэй уулзж байгаа. Одоо маш их баяртай байна. Бас явсаар байгаа. Тэгээ яг их хурсын баяртай. Тий, бид нар бас баяртай. Наран гэрэлтэл ерөөсөө зохтоо бай. Би тэрч гисэн сайхан яриллаа гэж байгаа. Тэгээл зориглоод хийсэн дээ. Ээжийнхээ сайхан бодож, санаж, мөрөөдөж хийсэн болохоор бас цаанаасаа байглаасаа их сайхан бүтсэн. Тэгээд энэ дуугийн маань одоо дуучин наран гэрэл дуу маш сайхан дуужаа амьлуулж одоо энэ дуу маань ингээд бүтж та бүтд гэж яагаад одоо дуулах миний зүгээс одоо маш их баяртай байна. Өнөгчсөн тийм сайхан уран бүтээлүүдийг хамтарч хийм гэдэгт итгэлтэй байгаа. Тэгээ хичээнэ.